Дараагийн мэдээ хүргэе. Сонгон найрхан дүүргийн хөшлийн бэрхшээлтэй хүний эрхийг хамгаалах орон тооны бус салбар зөвлөлийн 2023 оны анх дор хурал боллоо. Дүүргийн салбар зөвлөлөөс 2022 онд хөшлийн бэрхшээлтэй иргэд рүү чиглэсэн 42 арга хэмжээг амжилттай зохион байгуулжээ. Ингэснээр 9 дүүргээс сонгон найрхан дүүрэг шалгарч 2022 оны хөшлийн бэрхшээлтэй хүний эрхийг хангасан ЭЛТ дүүргээр шалгарсан байна. Энэ удаагийн ээлжид хурлаар хөгжлийн бэрхшээлтэй иргэний эрхийг хангах орон тооны бус салбар зөвлөлийн гишүүд 2023 оны үйл ажиллагааны төлөвлөгөөг хэлцэж батллаа. За, сонгон найрхан дүүрийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо салбар зөвлөлөөс 2022 онд хийж хэрэглэсэн олон ажлууд бий. За, түүний нэг нь сонгон найрхан дүүргийн 43 хороонд одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн салбар зөвлөлийг байгуулсан. За, мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн одоо эмнэлэгт үзүүлэх төрөл сэргийлэх ажлыг одоо суламжлал болгож зохион байгуулж эхэлсэн байна. За, мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн маань спортын наадам болон төрөлд энэ арга хэмжээг зохион байгууллаа. За, дууд тохиог одоо сонгон найрханд дүүргийн одоо бас хүм ам их төвлөрсөн. За, цэвүүд дээр болоо энэ гарц гаргалган дээр одоо бас дууд тохиог шинээр байршуулсан. За, ингээд ийм олон талт одоо үйл ажиллагаануудыг зохион байгууллаа. За, мөн одоо сонгон найрханд дүүргийн 9-р сургууль маань хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн одоо бас танхимыг бүрдүүлж та бас сурагчдаа хүлээж авч байна. За, 2022 онд сонгон найрханд дүүргэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн цэцэрлэгийн одоо бас ажил эхэлсэн. За, энэ маань 50% тавьж байна. 2023 онд ингээд ашиглалтанд орно. Энийг яагаад ингээд хийж байгаа вэ гэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эх мосрам болж мөн өнөөдөр атуусаар одоо такси гарч мөн тэмрээд нэг хүн өргөөд явах гэдэг бол айгүй өөрө хүндрэлтэй. Тэгээ энийг бид нэр тусдаа цаг гаргаж одоо сонгоны хайрханд дүүрэг өөрөө жишээ нэгдсэн имлэгтэй боллоо. Эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтаараа бас нилээдгүй сайн явж байгаа. Сайхан имлгүүдтэй болж байгаа учраас тэр имлгүүд тэр үйлчлэгээ зохион байгуулж байгаа. Сонгоны хайрханд дүүрэгт гараж чөлөөсөн талбайд төвийн бүсийн хөгжлийн төв байгуулахар боллоо. Үүнийг тулгуурлан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих төвийг хамтаар байгуулахар төлөвлөсөн. Мөн эрүүл мэндийн төв нэгдсэн имлэг хамтран асаргаа сувлгаанд байдаг хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг асардаг ар гэрийнхнийг дэмжиж тэднийг нэгдсэн байдлаар эрүүл мэндийн үзлэг үйлчлэхэн товсон хугацаанд хамруулдаг системийг нэвтрүүлэхэд чиглэсэн ажлуудыг энэ жил мөн зохион байгуулахар боллоо.